Сайн уу? Яг одоо энд хамт байгаад чинь маш их баярлалаа. Бид бүгдээрээ нэг мөчлөгийг дуусгаж шинээр эхлэх тэр мөчид ирээд байна. Миний эхэлж буй YouTube сувагт тавтай морил. Энэ суваг нь сэрэлт болон ухамсарын шилжилт, сүнсний зорилго, утга учиртай амьдралын талаарх орон зай байх болно. Хүний амьдрал 9 9 жилээр ээлжлэн ухамсар, энергийн хувьд хувьсан өөрчлөгдөж явдаг. Тиймээс ирэх шинэ жилийн мөчлөг, ирэх 2026 он портал яагаад онцгой вэ гэхээр 2026 оны маань нийлбэр бүгд нэг болж байгаа. Тэгэхээр ирэх оны хамгийн эхний өдөр буюу 1 сарын 1 3 тооны 1-ийн дараалсан хувилбар байгаа. Энэ дараагийн удаа гэх юм бол 2035 онд тохиож байгаа. Тэгэхээр та ирэх 9 жилийн амьдралаа төлөвлөж цаашдынхаа шинээр төлөвлөсөн алсын хараагаа бий болгохыг хүсэж байгаа бол энэ ондоо хөдлөж ямар нэгэн үйлдэл хийхэд маш их үр дүнтэй байх нь ээ. Энэ нь болохоор ганцхан хувь хүнтэй холбоотой асуудал биш байх нь дэлхийн нийтээрээ бид ямар ч улс оронд байсан энэ нэгийн тооны давтамж руу орж байгаа үйл явдал болж байгаа юм аа. Энэ бол зөвхөн суралцах орон зай биш. Энэ бол зөвхөн өөрийгөө санах орон зай байх болно. За тэгээ та бүхэндээ шинэ оны, шинэ жилийн мэндийг хүргье. Та бүхэн сайхан баярлаарай. Дараагийн бичлэгээрээ уулзтлаа. Түр баяртай.